Улсын их хурлын дараа гэрчим шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 9 дугаар сарын 30-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2022 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай, ирээдүйн сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн хоёр дахь хэлэлцүүлгийг Улсын их хурлын чуулганы 2021 оны 11-р сарын 4-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хийж 3-р хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо 2021 оны 11-р сарын 10-ний өдрийн уралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн 3-р хэлэлцүүлгийг хийлээ. Нэгдсэн уралдаанаар хуулийн төслүүдийн 2-р хэлэлцүүлгийг хийх үед дэмжигдсэн зарчмын зөвлөлтөд саналын томьёолол мөн төрийн байгуулалтын байнгын ороогоор хилцсэн Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл тогтоолын хавсарлалтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг нэгтгэсэн төслийн дагуу холбогдох өөрчлөлтийг төсвийн төсөлд болон холбогдох хавсарлалтуудад тусгасан төслийг байнгын орооны уралдаанаараа хилцүүллээ. Байнгын орооны уралдаанаар төсвийн төслийн 3-р хилцүүлгийг хийх үед Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 71-р зүйлийн 71-ийн 1-р хэсэгт цаасныг үндэслэн Улсын их хурлын зарим гишүүдээс хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний төсөв төртөг сангуужигтан өөрчлөхгүй агуулгын зарчмыг алдагдуулахгүйгээр арга хэмжээний нэр хүчин чадал байршилтай холбоотой залууруулах хийх санал гаргасныг уралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцэн тул эдгээр саналыг төсвийн төсөлд тусгасан болно. Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн төсөлд дараах өөрчлөлтүүд орохоор байна. Үүнд 1. Үндсэн хуулийн төсвийн даргын урсгал зардлыг 300 сая төгрөгөөр Улсын их хурлын даргын урсгал зардлыг нийт 4,952.8 сая төгрөгөөр хүний эрхийн үндэсний комиссийн урсгал зардлыг 1,664.6 сая төгрөгөөр соёлын сайдын урсгал зардлыг 1,400 сая төгрөгөөр санхүүгийн зохицуулах хорооны урсгал зардлыг 1,427.5 сая төгрөгөөр шүүхийн эрхийн зөвлөлийн даргын урсгал зардлыг 1,000,000 төгрөгөөр тус тус нэмэгдүүлэх шүүхийн сахилгын хорооны урсгал зардлыг 1,738 сая төгрөгөөр тооцож төсөл тусгах. 2. Улсын төсвийн хөрөнгөө санхүүжүүлэх хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээ барилга байгуулалтын дүнд холбогдох өөрчлөлтийг хийж хөрөнгө оруулалтын урсгал зардлыг 81,100,000 төгрөгөөр нэмэгдүүлэх. 3. Хөрөнгийн зардалд өөрчлөлт орсондоо уялдуулан засгийн газрын хэрэгэл газрын даргын урсгал зардлыг 500 сая төгрөгөөр хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын урсгал зардлыг 250 сая төгрөгөөр соёлын сайдын урсгал зардлыг 200 сая төгрөгөөр нэмэгдүүлж, хууль зүйн дотоод хэргийн сайдын урсгал зардлыг 2,000,000 төгрөгөөр бууруулах. 4. Төсвийн эрхийлэн захирагч нарын зарцуулах зардалд өөрчлөлт орсондоо холбогдуулан арилжааны банкудад олгох зээлийн хүүгийн датасыг 91,000,000 төгрөгөөр бууруулах. 5. Улсын төсвөөс хариуцах тусламж үйлчлэгчийн зардал тусгагдсан санхүүжилтээс 163,7 тэрбум төгрөгийг төрөөс эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг хариуцах иргэдийг улсын төсвөөс төлөх шимтгэлийн зардал шилжүүлэх. 6. Монгол Улсын 2022 төсвийн тухай хуулийн төслийн 2-р авсралтад тусгагдсан 7,569.3 сая төгрөгийн төсөв төртөг бүхий 5 төсөл арга хэмжээний төсөв төртөгийг 2,769.3 сая төгрөгөөр бууруулж 172,397.2 сая төгрөгийн төсөв төртөг бүхий 38 төсөл арга хэмжээний төсөв төртөгийг 108,836.1 сая төгрөгөөр нэмэгдүүлэх. 7. Монгол Улсын 2022 оны төсвийн тухай хуулийн төслийн 2-р авсралтад тусгагдсан нийт 46 төсөл арга хэмжээний нэр хүчин чадал байршилт холбогдох өөрчлөлтийг оруулах. 8. Урсгал болон хөрөнгийн зардал өөрчлөлт орсондоо холбогдуулан төсвийн эрхийлэн захирагч нарын төлбөрүүлэх орлого зарцуулах зардал орон дахаас улсын төсөвт төлбөрүүлэх орлого орон дахт улсын төсвөөс өгөх татаасын хэмжээнд холбогдох өөрчлөлтийг тусгах. 9. Засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнд өөрчлөлт орохтой холбогдуулан 2022 оны төсвийн төсөлд төсвийн эрхийлэн захирагч нарын хэрэгжүүлэх хөтөлбөр хүрх хурдан зарцуулах зардал төлбөрүүлэх орлогын дүнд холбогдох өөрчлөлтийг тус тус тусгасан болно. Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн төсөл дээрх өөрчлөлтүүдийг тусгаснаар зардалгын болон алдагдлын дүн нэмэгдүүлэхгүй байх хуулийн шаардлагыг хангасан болно. Төслийн эцсийн хувьбраар Монгол Улсын нэгдсэн төсвийн нийт орлого ба тусламжийн дүн 16,415.1 тэрбум төгрөг, нийт зарлага ба цэвэр зээлийн дүн 18,158.7 тэрбум төгрөг, тэнцвэржүүлсэн орлогоор тооцсон тэнцлийн алдагдал 2,387.1 тэрбум төгрөгөөр буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1% тэнцүү бахаар тооцлоо.
Байнгын орооны хуралдаанд орсон гишүүдийн олонх нь Монгол улсын 2022 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай, ирээдүйн өвс сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн төслийн эцсийн хувилбарыг нэгдсэн хуралдаан танилцуулж, төслүүдийг батлуулах зүйтэй гэж үзэж, хуулийн төслүүдийн эцсийн хувилбар болон холбогдох хавсарлалт тооцоог та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрх мөшөөтэй Монгол улсын 2022 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай, ирээдүйн өвс сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн төслийг 3 дахь хилцүүлэгт бэлтгэсэн талаарх тус байнгын орооны танилцуулгыг хилцсэн төслүүдийн 3 4 дахь хилцүүлгийг хийж хуулийн төслүүдийг баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За, орчлон үеийн